Ямар шийдэлтэй вэ гэхээр дээврийнх нь ус дундаа хөндө дундаа баг дээвэр гэхний жижиг дээвэртэй. Тэгээд дээврийнх нь ус дундлуугаа унаад дөрвөн багны голоор урсаа шалан доогоор урсаж хөртлөж байдаг. Ийм архитектийн шийдэлтэй.
Рамаар өөрө шал өөр утгатай, шал өөр зүйл. Энэ оройд бүтэн байгцсан юм. Оройгоос юм гэдэг бол дээрээ тавь чадаагүй ламын илүүсэл хийдийн тухай. Дээрээ тавь чадаагүй. Энэ бол оройд тавь. Тэгээд рамаар унших хэрэгтэй, хэвжэж ярих хэрэгтэй. Тэгэхгүй болохгүй шүү дээ. Энэ чинь оройтой бүгд энд дуусахсан. Энэ баг дээр бас ихтэйг үгүй хайдаг, ихтэйг ус доошоо буугаад энэ бүрэн өхөөр усаа доошоо хайж татдаг, үгүй юм. А тийм яг энэ дизайнер